Сайн байцгаана уу? Дижитал гаражийн 8 өнөөдөр бүгдээрээ манай агуулгатай танилцацгаая. Манай агуулгын байршил. Манай агуулгын урд талд нь Петровец шатахуун түгээх станц, зүүн талд нь Энхтайваны гүүр, ард талд нь Наран плаза харагдаж байгаа. Манай авто сэлбэгийн төвлөрсөн худалдаанд жижиглэн болон бөөний үнээр харилцагч та бүхэндээ чанартай баталгаатай сэлбэгийг санал болгож байна. Манайх Монгол дахь албан ёсны сэлбэг ханган нийлүүлдэг дистрибьютор компаниудтай хамтран ажилладаг бөгөөд үнийн хувьд ямар ч ялгаагүй байгаа. За, энд манай аккумуляторууд харагдаж байна. Манайх дээр Япон, Солонгос, Герман аккумуляторууд бэлэн байгаа. Та хуучин аккумулятораа манайд үнэгүй шалгуулахаас гадна бид нарт тушаагаад худалдан авалтны хөнгөлөлт эдлэх боломжтой байгаа. Та худалдан авалт бүрээсээ 3% G-point оноо цуглуулах боломжтой байгаа. За, энд GSB амортизаторууд харагдаж байна. GSB амортизаторын хувьд хамгийн чухал нь Монгол улсын цаг уур болон замд зориулан бүтээгдсэнээрээ давуу талтай байгаа. Гэх мэт маш олон брендийн сэлбүүдийг та Digital Garage application болон Garage цэг mn вэбсайтаас илүү өргөн сонголттойгоор худалдан авах боломжтой байгаа. Мөн манай гэрээ засварын төвүүд дээр очин сэлбэгээ солиулах боломжтой байгаа. Та улсын дугаараа оруулан тохирох сэлбэгээ хялбар хайгаарай. Жаргаж Жолоод Digital Garage.